Сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ Атомигийн Hydra Brightening арьс арчилгааны сетийг танилцуулъя. За, бүтээгдэхүүнээ хэдүүлээ задлаад үзэхээр бүтээгдэхүүний танилцуулга гарч ирж байна. За, энэхүү танилцуулга дээр бүтээгдэхүүнд орсон одоо хоёр иж бүртлийг харуулж байна. Essence болон крем тосыг харуулж байна. За, энд бол тухайн бүтээгдэхүүний орц найрлагыг харуулсан байна. Хус мод болон цацрагны хандыг агуулсан учраас арьсыг маш сайн чийгшүүлж, тайвшруулж, тэжээл өгөх үйлчилгээг үзүүлнэ гэж тайлбарласан байна. За, ингээд сеттэйгээ танилцахаар сетэд маань үндсэн хоёр төрлийн бүтээгдэхүүн байгаа. Ийм учраас бид нар хоёр тоо сет гэж бас нэрлэдэг. За, нэгдүгээр тул нь кремийг харуулж байна. Крем бол 40 мл-ийн савлгаатай маш сайн арьсанд чийг өгөх, тэжээл өгөх бүтээгдэхүүн байна. За, Hydra Brightening сетийн гол одоо онцлог болсон энэ капсул essence гэх маш өтгөн ийм гоё найрлагатай юм капсул хэлбэртэй. За, ингээд арьсанд маш сайн чийг өгдөг. Чийг өгснөөрөө арьсыг одоо хуурайшихаас сэргийлнэ. Хуурайшихаас сэргийлж байгаа гэдэг нь үрчлээ өвсгөөс сэргийлдэг. За, энэхүү тос маань бол маш сайн тэжээл өгдөг учраас арьсыг хураашил, эмзэгшлийг бууруулад маш сайн чийгшүүлж, арьсыг цайруулах үйлчилгээ үзүүлдэг юм Атомигийн Hydra Brightening set маань 125 400 төгрөгөөр борлуулагдаж байгаа. Хэрвээ та захиалгыг хүсвэл бидэнтэй холбогдоорой.